Зам тээврийн ослоор зөндөл хүмүүс энэ тэнд одоо өнгөрж байна. За саяхан хүртэл одоо онцгой байдлын шугамаар тэр хүүхэд маань 3 настай хүүхэд нөгөө уурхаан цаанахт унаад өнгөрчихлөө. Дотоод хэргийн яамны харьяанг салбарууд дээр сэргээ албаагч ирсэж байгаа зүйл байна. Одоо уул уурхай дээр хүн амьтаа өнгөрүүл яах юм гээд тэр болгонд ингээд сайд нарыг болоод засгийн газрыг огцруулаад байгаа юм уу. Тэгээд намайг болохоор ерөнхий сайд хамгаалдаг. За ерөнхий сайдыг одоо улсын хурлаас хамлана. Тэгээ энэ асуудал бол тэр зарчмаараа л буцаагаар шийдэгдэх юмнууд явна шүү дээ. Өнөөдөр одоо зэвсэг түвшний одоо анги салбар дээр хоёр одоо хугацаа цэргийн байлдагч харилцааны зөрчил гаргаснараа нэг нь одоо амь насаа алдсан юм 10 настай хэрэг гарсан. Гэхдээ энэ асуудал одоо хууль хяналтын байгууллага шалгаж байна. Монгол улсын Батлан салбарын бодлого үйл ажиллагаа, анги салбарын буруутай үйл ажиллагаа, төрийн тусгай албаагчийн буруутай үйл ажиллагаанаас шалтгаалсан нь тогтоогдох юм бол хэн ч байсан хариуцлага хүлээх ёстой. Би одоо зарчмын байрсаараа хэвлэлд одоо маш олон удаа давтаж яг ингэж хэлж байна. Ангийн дараалалт одоо хариуцлага тооцсон зүйл байгаа юу? Тэр зүйлийг бид нар тодорхой болгоогүй шүү дээ. Энд чинь одоо хууль хяналтын байгууллагууд маань дүгнэлтээ гаргадаг. Хүнийг хэлмэгдүүлж болохгүй үстэй. Ямар ч байсан хууль хяналтын байгууллага дүгнэлтээ гаргаж яг юунаас шалтгаалсан юм бэ гэдэг. Тэгээ түүн дээр нь тогтож цаашлаад одоо анги байгууллагууд дээр энэ ямар нөхцөл байдал байсан гэдэг бүх зүйлтэй нь уялдуулж тодорхой болгосны дараа шийтгэлийн асуудлуудыг ярина. Мэдээж одоо түрүү хэлсэн миний анги байгууллагын төрийн одоо тусгай албаа хаагч дээрэс нь Батлан яамны бодлого үйл ажиллагааны буруутай үйл ажиллагаанаас одоо болсон гэж тогтоогдох юм хэн ч байсан хариуцлага үдэнэ. Одоо таныг хоцрохгүй засгийн газар хоцрох гэдэг шаардлага тавьж шít энд та ямар хариулт өгөх вэ? Энийг би мэдэхгүй шүү дээ, хариулж мэдэхгүй шүү дээ. Тэр авах ёстой хүнээс л авах ёстой. Дээрэс нь одоо энэ хэрэг мэрэгтэй холбоотой асуудлыг надаас асуугаад бол би ийм л хариулт өгнө. Хэрвээ бүр нэг хэргийн тухай асууя гэж тэр цагдаагийн ерөнхий газар бол бусад хууль хяналтын байгууллагаас асуух зүйтэй гэж байна. Тавьж байгаа асуудлыг танилцсан. Би мэдэхгүй шүү дээ. Арс намынхаа зөвхөн надтай холбоотой биш олон асуудал тавиалга юм билээ. Тэгээд гар үсээ цуглуулаад явах л байх мэдэхгүй байна. Үнэндээ одоо ерөнхий сайд өөрөө хариу өгөөгүй. Тийм учраас одоо энэ өгөөгүй учраас бид нар энийг одоо засгийн газрыг огцруулахаар гар үсэг цуглуулж эхэлнэ гэж одоо Арс намынхаа ярьсан л байлаа. Салбарынхаа үйл ажиллагааг сайжруулах, ахиж ийм эрсдэл гарахгүй байх талаар анхаарч ажиллах чиглэл өгсөн. Түүнийхэн дагуу одоо 7 үйл ажиллагаа гэдгүн одоо эрсдэлтэй чөлөөлөх одоо бодлогын хүрээнд шийдье гэж явж байгаа. Тэр нь одоо дөрвийн бус харилцаатай харилцаа гаргасан анги салбарын удирдлага офицерууд за түүнийг нуун дарагдуулсан одоо офицер байх юм бол цол бууруулах, дээрэс нь одоо зэвсэгчнээс халах хүртэл аргамжаа авагдана. Хоёрдугаарт нь одоо хугацаа цэргийн албаа агч нарын камержуулах боломжгүй газрууд буюу 0 дорох, усан дорох тэр одоо унтах газрууд дээр нь одоо аврах чанга яригчуд, улаан кнопуудыг байршуулах. За мөн дээрэс нь одоо нийгмийн чиглэлийн олон байгууллагууд аав ээжийнхэн төлөөллийг оруулсан хөндлөнгийн хяналтын одоо зөвлөл байгуулж ажиллах. Хүний эрхийн комисстай хамтарсан тодорхой хэмжээний сургалтууд, соён гэгэрлийн ажлуудыг хийх, төрөмгийн шин чанараа одоо хэрхэн гаргаж байгаатай холбоотой сэтгэл зүйн тестийг боловсруулж тэр одоо тестийн дагуу агуулгын дагуу одоо зохион байгуулалтын аргамжийн авсны үр дүнгээр төрөмгийн зан аваа гаргадаг тийм одоо нөхцөл байдал идэрх юм бол удирдах халдвар шат одоо томилохгүй байх энэ төр гэдэг. Энэ чиглэлийн одоо олон аргамжийг авч хэрэгжүүлэхээр болж байгаа. Энэ бол одоо зэвсэгчнийг эрсдэл чөлөөтэй гэдэг бодлогын хүрээнд Монгол Улсын ерөнхий сайдын өгсөн чиглэлийн хүрээнд ийм аргамжаа авч хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа. Ерөнхий сайд бол надад ийм л зүйл ярьсан гэхэл. Ер нь бол тэгээд альва нэг асуудал гарах юм бол ингээд сайдуудыг ингээд чөлөөлөд байх нь хэн ашигтай юм бэ гэдэг асуудал гарч ирнэ. Зам тээврийн ослоор зөндөл хүмүүс энэ тэнд одоо өнгөрж байна. За саяхан хүртэл одоо онцгой байдлын шугамаар тэр хүүхэд маань 3 настай хүүхэд нөгөө уурхаан цаанахт унаад өнгөрчихлөө. Дотоод хэргийн яамны харьяанг салбарууд дээр сэргээ албаагч ирсэж байгаа зүйл байна. Одоо уул уурхай дээр хүн амьтаа өнгөрүүл яах юм гээд тэр болгонд ингээд сайд нарыг болоод засгийн газрыг огцруулаад байх юм уу? Энэ чинь өөрөө тэгээд яг Монгол улсын энэ засгийн газрын доктортой ажиллах, төрийн бодлого доктортой байх, цаашлаад одоо хөрөнгө оруулалтыг олноор татах, энэ одоо улс оронд хэрэгтэй нийцтэй олон чухал ажлууд шийдвэрүүдийг гаргаж ажиллахад одоо ямар байх юм? Иргэшигт нийцэж байгаа мó юу? Монголын иргэшигт. Тэгээд зөндөл асуулт гарна шүү дээ. Хэд улс төрчид ирэхээр бид бүхэн бол одоо өнөөдөр Монгол төрийн дархлааг байхгүй болгож байна гэж харж байгаа. Ингэснээрээ одоо хөрөнгө
Ингэснээр одоо хөрөнгө оруулалт хийж байгаа дор хаяж хийх тийм сонирхол бүхэн хүмүүсийн зам мөрийг шигсэн хааж байна. Монгол улсын засгийн газрыг цаашаалаад ажиллах тэр боломжуудыг хааж байна. Гар хөлийг баглах гэж байна. Ингэж болохгүй. Харин илүүтэй дэмжиж сайхан ажиллах хэрэгтэй. Олон зүйл дээр хөгжлийн төлөө мэтгэлцээний зохион байгуулах хэрэгтэй. Хийх хэрэгтэй. Тулга тойрсон хэрэг хийх хэрэггүй. Хөгжлийн мэтгэлцээ явуулах хэрэгтэй. Ингэж ажил маань цаашаа явах хэрэгтэй гэж харж байгаа.